Бэгдүү уулын доор нийт 4 халуун хайлмаг харагдаж байна. Үлдсэн 3 дагаа дэлбэрэх магадлал өндөр. Дахиад дэлбэрэхээс өмнө хэр хугацаа байгаа вэ? Шуурхай мэдээ хүргэе. Бэгдүү уул дэлбэрлээ. Сүүлийн судалгаагаар үзэхэд уулын доор 3 хайлмал бий. 3 том дэлбэрэлт болохоор байна. Чамайг шин даалгаварт явуулна. Даруйхан бааз руу очив. Би зүгээр л тийшээ очиж пуужин салгачхаад гэртээ эсэн мэндэргэж ирэн заа юу. Маш аюултай гэж бодож яасан ч сонор сэрэмж алдаж болохгүй шүү. Өрөөг нь шалга. Наан ч байхгүй. Тэд скаутын хүүхдүүдийг явуулаа юу. Зурагнаас арай өөр юм. Над дээр гентийн зочид ирсэн. Буу өгч. Юу? Бодсноос дажгүй юм боллоо шүү. Галтуулын дэлбэр. Дэлбэрэлтийг зогсоохгүй бол өмнөд хойд солонгос хоёулаа дуусна. Намайг эндээс гарга. Энэ таныг төлөвлөгөө чинь үнэхээр бүтнэ гэж итгэж байгаа юм. Хэрвээ он чадвал сүүлчийн дэлбэрэлтийг зогсоож чадна.